Чанарыг эрхэмлэгч нутгийн буян групп нь 2022 оноос NB Window хуванцар болон металл хаалга цонхны үйлдвэрийг ашиглалтанд оруулж, Герман улсын Beka брендийн хуванцар цонх хаалга угсралтыг өөрсдөө хийн ажиллаж байна. Германы Beka брэнд нь үйлдвэрлэл явуулж буй орон бүртээ технологийн ажиллагааг ижил түвшинд чанартай байлгах үүднээс хяналт болон технологи ажиллагааны зааварчилгааг өгөн ажилладаг. NB Window цонхны үйлдвэр дээр Beka брендийн төлөөлөгчид хүрэлцэн ирж үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцлаа. Намайг Иван гэдэг. Би Beka-гийн Монгол дахь хуванцар цонх буюу вакуум цонхны борлуулалт хариуцсан менежер. Бид Монгол улсад хуванцрын бэлтцийн буюу вакуум цонхны бэлтэц авчирч нийлүүлж, энд нутгийн буян компанитай хамтран ажилладаг. Ерөнхийдөө Beka компани философи болон зөвхөн бидний үйлдвэрлэдэг шилдэг бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжийг төдийгүй хамгийн өндөр чанартай цонх хийж чаддаг компаниудтай хамтран ажиллах явдал юм. Beka бол хуванцар бэлтэц үйлдвэрлэдэг дэлхийн хамгийн том цонхны компани бөгөөд танайх шиг өндөр чанартай цонх үйлдвэрлэдэг компаниуд Монголд бий болсонд бидний зүгээс маш их баяртай байна. Бид танай компанитай хамтран ажиллаж байгаа бөгөөд одоо танай үйлдвэрт ирээд танай компани цонх хийж байгаа арга барилд сэтгэл хангалуун байна. Учир нь бид бусад үйлдвэрүүдээр очиход сайжруулах зүйл үргэлж харагддаг. Танай компанийн хувьд энэ нь аль хэдийн төгс болсон байна. Өөрөөр хэлбэл танай цонх хийх арга барил, танай үйлдвэрлэл хэрхэн тоноглогдсон, цэвэр эмх цэгцтэй байгаа байдал, хадгалалт бидэнд маш их таалагдж байна. Энэ нь танай үйлдвэрлэлийн үйл ажиллагаа маш өндөр түвшинд байгааг харуулж байна. Үүнд бид сэтгэл хангалуун байна. Танай компани маш сайн хуванцар бэлтэц ашигладаг. Хамгийн дулаан Softline 82 гурван битүүмжлэлийн хэлхээ ашигладаг. Монгол улс шиг хүчтэй салхитай газар энэ бол маш зөв бөгөөд оновчтой сонголт юм. Энд байгаа хуванцар бэлтэц бол гадна талын залгаа, төв хэлхээ, бүслүүр дээр битүүмжлэх залгаатай бөгөөд энэ нь хамгийн их битүүмжлэлийг өгдөг бөгөөд танай орон сууцнд амьдарч буй оршин суугчид цаашид дулаан амьдрах болно. Чанарын дээдийг танд барилгын салбарын шилдэг аж ахуйн нэгж, бүтээн байгуулагч нутгийн буян групп NB Window цонхны үйлдвэр.